сайн сайн өөрийгөө туштай хэлцүүлж байна. Би Түүн гэдэг. Би 2002 оноос одоо 17 жил маркетинг зар сурчлагын салбарт ажиллаж байна. Өмнө Сингапурт бас 6 жил ажиллаж байгаад Монголд ирээд зар сурчлагын агентлаг гэдэг юм дээр шинэ бизнес модель дээр ажиллаад 10 жил ажиллаж байгаа. Энэ жилээс маркетинг руу баялуу шилжээд ажиллаж байгаа. Тийм байна. Тэгээд миний ажиллаж байгаа гол салбар болохоор 2008-аас 2018 оны хооронд л зар сурчлагын агентлаг үе одоо харилцагчаас ирж байгаа захиалгыг эсвэл компанид ажиллаж байгаа сурталчилгааны концепцийг боловсруулаад үйлсдэлийг нь хангадаг, менежментийг нь хангадаг, цацлтыг нь үйлдвэрлэдэг тийм зорилготой одоо агентлаг юм уу да. Тийм агентлагт бол creative director гэдэг. Creative director гэхээр ерөнхийдөө албаны захиалгаас гадна яг илүү концепц дээр илүү одоо анхаарч, стратеги дээр анхаарч ажилладаг тийм ажлын өргөтэй байсан. Тэгээд өнөөдөр юу бодорч багш энэ дээр ярьж байгаа гол зүйл маань юу юм бэ гэхээр ер нь видео продакшн хоёрын хэвшилтэй ямар шиг байдیں۔ Тэрнээс бас одоо энэ нээлттэй боловсруулалтын систем видео боловсруулахад авч болох туршлагууд юу байна? Төстэй юм бас нэлээд байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр маркетерийн хувьд боловсруулалтын одоо онлайн жинхэнэ юрдийн одоо бодит боловсруулалтаа ч юм уу төстэй нэг юм гэхээр бидний одоо нэг ярьж байгаа юм тэр юмыг ярьж байгаа тэр юмыг видео хийж байгаа гол зорилго маань болохоор тэр хүнд мэдээлэл өргөх гэж байгаа мэдлэг өргөх гэж байгаа тийм л одоо үүрэгтэй хүмүүс байдаг. Нэгсэн нь одоо коммуникац хийх гэж байгаа нийгэм хилээ тэр хүнийг юм аа хүмүүс сайн ойлгох тийм л зорилготой хүмүүс. Миний одоо миний мэдрэгчлийн гол зорилго бол тэгэхээр зар сурчлааны процесс яаж өгдөөх вэ? Одоо агентлагийн талаас би ярьж байгаа. Тэрнээс биш видео продакшн талаас биш. Зар сурчлааны процесс болохоор бид нэгэхэд зар сурчлааны агентлагийн хувьд харилцагч юу одоо захиалагч компанитайгаа сууж байгаа. Тэр компаниас бид нэг даалгавар үүсгэж юм уу бриф гэж ярьдаг. Тэр нь бол энийг яах гэж хийж байгаа. Зорилго нь юм хийснийхаа дараа амжилттай байсан уу яаж хэмжигдүүлж одоо тэр үзүүлэлтүүд юу байх юм гэдэгтээ тохироод тэрнийг цаанаасаа болохоор одоо харилцагчаасаа тодорхойлж өгдөг гэсэн үг бид нар. Тэгээд тэр дээр жишээ нь одоо хэлцэгч маань би боловлалтаа энэ бүтээгдэхүүний боловлалтаа 5% байна. Эсвэл шинэ үйлчлэл гаргасан тэрнийхээ одоо танигдсан байдлыг 20% төлбөр өгдөг юм. Тэр зорилтуудаа эхлээд тодорхойлдог. Дараа нь хинт юуг яагаад хөрөх гэж байгаа одоо зорилт зах зээл нь юм байх юм яг бид нар хинтээ харьцаж байгаа үед хэдэн насны хүмүүс юм ямар байдлын юм ихтэй ямар шиг одоо зохисон хүмүүс нь эрэгтэй юм уу, эмэгтэй юм уу, оос ажилт юм уу, гэртэй байдаг хүмүүс юм уу. Тэгээ гол мэс чинь тэр хүмүүстээ одоо ярих хүмүүсээ сонгочлоо. Тэснийхээ дараа юу хэлэх гэж байгаа юм бэ? Бидний хүмүүстээ ямар мессеж өгөх гэж байгаа юм бэ? А тэгээ сүүлд нь мэдээж бас нэг одоо нэгтлэх юм гэхээр яагаад өгөх гэж байгаа юм? Энэ хүмүүст хэрэгтэй мэдээлэл юм уу? А яагаад яг одоо өгөх ёстой юм? Дараагийн үйлдэл өгөх ёстой юм уу? Тэр юм нь маш тодорхой байх ёстой. Тэгсний дараа тэр даалгавар одоо агентлагч нар ирсний дараа бид нар юу гэдэг вөхөөр суур судлаа гин. Яагаад тэгэхээр зар сурчлааны агентлагийн нэг давуу тал нь юу вэ гэхээр асуулт тал гэж хардаг шиг бодов. Бид нар тэр харилцагчийн бизнесийг одоо мэдхгүй хүндлэгийн хэрэглэгчийн нүдээр харж чадах тийм чадвартай гэсэн үг. Яагаад тэгэхээр бид нар тэр доктор нь байгаагүй. Тэгэхээр одоо нөгөө нэг манай нэг стратегийн захирал ярьдаг байсан нэг юм гэхээр KFC ч юм уу одоо дахианы одоо чинь ойгоо дахиад ажилладаг хүний нэг сурал тал нь юу гэхээр бүх хүмүүсийг одоо дахиад ийддэг хүмүүс шиг л хардаг. Одоо бүх юм их ингээ дахиад гэж хардаг. Тэгэхээр яг үүндээ энгийн хэрэглэгчийн амьдралд нь бол дахианы тухай бодол амьдралын нэг хувь тохиолддог юм уу? Нэгээс баг хаяа нэг яг юу гэх вэ гэдэг нь тодорхой нэг үеүүдээр тохиолддогос биш. Яг үүндээ тухайн үед одоо таны бага нэг тийм чухал зүйл бол биш гэдгийг бас ойлгох хэрэгтэй аа. Зарж байгаа бид нар чухал хэрэглэгчүүд болж байгаа юм шиг. Тэгэхээр суурь судалгаанд бид нар яг юу хийх вөхөөр нэгдүгээрт хэрэглэгчэд ямар үед тэр бараа ч юм уу үйлчлэгээ ч юм уу онлайн видео төр ч юм уу харьцах вэ? Тэдгээр тэр хэрэгцээ нь байна уугүй юу? Нэгдүгээрт хоёрдугаарт нь болохоор хэрэглээ нь ямар байна? Ер нь хүмүүсийн тэр нь болохоор тийм барааны хэрэглээнээс гадна ер нь бид нар ямар сургуудаар харьцах гэж байгаа вэ? Тэр сургуудаар хүмүүсийн хэрэглээ ямар болж байна?
зорьхож байгаа хүмүүсийн маань одоо зорилт зах зээл гэж ярьдаг. Тэр хүмүүсийн маань хэрэглэн юм хаана амжилт хэм маяг хаана гоо тий. А орой гэртэ очиод шууд зургатаа асаагаад мэдээ үзтэх хүмүүс юм уу? Эсвэл бүх мэдээгээ өдрийнхөө туршлагаа айконоор ороод ньюсээр ороод авчаад орой очиод кино үзт юм уу? Тэр одоо амжилт хэм маяг медиатай харьцаж байгаа мэдээлэл авч байгаас үүгээр тэр бүх нэг юм нэлээ ингэж судлах хэрэгтэй. Тэгэхээр бид нар бол яг хуу зарчлааны агентлаг нь юу гэдэг вэ? Шинэ даалгавар хэлээ. Тэр бүх бид нар яг зөвлөлт зах зээлийнх нь хүмүүстэй зүгээр ярилцж, ярилцах байдлаа нэгдүгээр судлаа авдаг. Хоёрдугаар нь тоон судалгаа. Гэхдээ тоон судалгаа бол мэдээж их цаг авдаг, хөрөнгө хав, зарцуулах хэрэгтэй тийм судалгаа бол. А зүгээр тэр нь эргээд хүмүүсийн амьдралын хэв маяг ойлгож байгаа бол тэдэртэй нэг ярилцах, шинжтэй баг нэг өдрийг ингээ кофе уунгаа он зөвхөн тийм байдлаар тийм шаардлага гардаг. Тэгээд сөүл сургалгаа их гарсны дараа бид нэг концепт руу орно. Тэгээд концепт болсоо би ерөнхийдөө продакшны процесс ямар шиг байдгийг танилцуулж болох юм. Концепт яаж гарах вэ гэдэг дээр бол нэгтгэж дэлгэрэнгүй тайлбархгүй. Ер нь бол концепт гарах гэдэг нь концепт буюу одоо концепт ба ганц мессежтэй байх хэрэгтэй. Бид нэг яг одоо яг тэгэхээр би нөө рекламын тухай 30-аас 90 секундын видеоны тухай ярьж байгаа. Тэр хугацаанд бид ганцхан мессежийг л хүргэж чадна. А боловсролын 6 минутын видеонд бол нэлээ олон байгаа. Эргээд нөгөө шалгалтаараа тэр мэдлэг хүрч үгүй юм бол тодорхой боломжтой байдаг. А бидний хувьд болохоор маркетингийн хувьд болохоор бид нэг за 30 секунд байна. Тэр хугацаа анхаарлыг татаад нэг хэмжээг бид бүтээгдэхүүнийхээ тухай ярьдаг. Хоногшоо дийгдэх тийм зорилттой байдаг. Тэгэхээр тэрний тулд болохоор бид мэдээж хэрэглээ хэрэгцээнд тулгуурсан нугас судалгаа явах хийсэн билээ. Тэрнийхээ үр дүн тулгуурсан байх хэвчлээ. А тэгсний дараа болох нь сүүр санаа гэдэг big idea ч юм уу. Тэр гүйцэтгэлийнхаа тэр нэг бол мессежэ тодорхойлчлаа. А тэгмүүр тэрийг яаж өгөх вэ? Яаж гэдгээр өдөр бол олон төрлийн аргачлалууд байна. А зар сурчлага маркетингийн салбар хэтэрхий шинжлэх ухааны тал руу хөгжсөн ч гэсэн яг одоо яг ингэж санаа гарна гэдэг тийм аргачлал бол байхгүй. Ян зэн зэрэг зүгээр зааж өгсөн одоо жишээ нь зарчлааны вайндер гэдэг миний ажилсаа гэдэг тэр бол бид нар өөрсдөө дотроо болж байгаа юм. 14-5 тийм одоо хэрэгслүүд гэсэн юм да. Би харьцуулж үзээд, брейнсторм хийж үзээд, хэрэглэж үзээд гэх юм уу тийм. Тийм их ян зэн зэрэг тийм аргачлалуудаар бол суур санаагаа гаргаж болдог. Тэгээд тэгсний дараа мэдээж концепц батлуулна. Харилцагчтай танилцуулаад даалгавыч дагуу ийм судалгаа хийгээд бид ийм концепцийг хэрэгжүүлээд видео болгох цагцаа гээд тэгсний дараа гүйцэтгэлд орох үед болохоор видео продакшн дээр бид нар болохоор зарчлааны агентлагууд ихэвчлэн концепц гаргадаг, менежмент хийдэг тийм хүмүүсээд болохоор дотроо одоо продакшнтай байх нэлээд ховор гэдэг. Яг тэгэхээр энэ хоёрын одоо үүрэн шалгуур хүмүүдэд төлөвлөдөг хүмүүс гүйцэтгэдэг хүмүүс хоёр зэрэг байхад их хэцүү. Тэгээ хоёулын бас нэг хүн хийн нэг одоо баг хийн гэдэг бол маш хэцүү байдаг. Яг тэр нэг төлөвлөдөг хүмүүс бол нэг сууж бодох хэвээр гүйцэтгэлийн хүмүүсдэр бол илүү хурдчих бол чанарч хөсөрч гэж. Тэгээ бид нэр ихвчлэн одоо концепцээс хамаарат продакшн сонгодог. Продакшн дээр болохоор студид сонгоно. А зарим тохиолдолд хэрвээ төсөв хангалттай байгаа гэсэн илүү уран сайхны найруулах хэрэгтэй бол найруулагч дарамтруу. Тэгсний дараа зураг авалт, монтаж, засварууд гэдэг энэ үе шатуудыг нэг дараагийн хэсгээр тайлбарлаж байна. Тэгээд видео продакшн хамгийн сүүлийн хэсэг бол мэдээж юм хүн зарчлаад, цаг зарцуулаад, видео хийжлээ, тэрийг яаж зарцуу. Тэрнээр бас нэг их төлөвлөж байгаа бол яг энэ зориулсан агентлагууд гэсэн гарцууд, видео төлөвлөлттэй агентлагууд байна. Ямар үед ямар суугаар мэдээллийг зарцуулаад хүн нэг хөрөх юм байна. Тэр нь болохоор зүгээр их мөнгө зарцуулаад аль болох олон телевизээр зарцуулах юм их хөрөнгө гэсэн үг биш. Тэр дээр бас нэлээх яг одоо хэд төвшний яг аль аль суугуудыг хүмүүс үзээд байгаа, яг хэдийн үед үздэй, ямар төрлийн хүмүүс ямар суугуудыг үзэж байгаа гэдэг дээр төлөвлөлт гаргаад, судалгаа гаргаад тэрнтэйгээ төсөндөө тааруулаад зарцуулъя гэсэн үг. Энд дээр би нэг хэдэн жишээ үгүй, нэг жишээ танилцуулъя. Энэ болохоор би харилцагчдаас бриф бол манай даалгаврын одоо юм майк гэдэг тэр нэг юм 6 хуудас нэлээх мэдээлэл авсан. Тэрийг бид дараа нь өөрсдийнхөө дотоод багт өгөхдөө ингэж юу ажилладаг. Одоо базаад гол мэдээлэл нь
Тэгэхээр энэ нөгөө бихний нэг жишээ одоо гадсан жишээ гэсэн үг дээ. Тэгээд энэ өнгөрсөн жил 18 оны Мартин Аймнаар явуулсан рекламны даалгавын юу програм байна. Тэгэхээр даалгавар нь болохоор өнөөдөр өнгөрсөн жил болохоор бид нар ойлгоо компанитай гээд хамтарч ажиллаж байсан. Тэгэхээр гол одоо даалгавар нь юу байсан гэхээр за Мартин Аймны мэнжлэгээ хүмүүстээ эмгэгтэйч юм даа. Гэхдээ тэрдээ бид нар зүгээр баярын мэнд гэхээс илүү ойлгоо компаниас ер нь болон ойлгоо компаниас болон уулуурхай салбарт бас одоо хувь нэмрээ оруулж байгаа эмгэгтэйчүүдийн эмгэгтэйчүүдийн онцлсан тэгээ уулуурхай салбарын хүмүүс ингээ харахаар дандаа эмгэгтэйчүүдээр төсөлдөг. Тэгэхэд бол ер нь уулуурхай салбар ялангуяа ойлголт 4-1 нь эмгэгтэйчүүдэд зөвхөн уурхай чинь гэхээр дандаа нэг хүн жоото барайл газар урж байгаа хүмүүс төсөлдөг бол бас биш тийм. Энэ чинь маш тийм одоо эдгээр бид нарийн одоо үйл ажиллагаатай компанитай тэндээс хаал хийдэг хүмүүсээс хавуулаад төлөвлөлтийн хүмүүс нөгөө төслийн ажилчид гэдэг маш олон нарийн хүмүүс. Тэгээд тэр болгон дээр нэмэгдэжүүдийн хувь нэг байгаа шүү гэдгийг сануулсан. Тийм видео реклам хий гэсэн юм даалгавар өгсөн. Би эхний байдлаар одоо зохиол маань нэг иймэрхүү байдлаар гардаг. Бид нар нэг ихдээ дүрслэл нь юу байх юм? Текст нь нэг бол нөгөө хаалгын агаар унших юм уу? Мэдээж энэ дээр болохоор нөгөө үүсгэлдэр нэлийх хан тэр хүн нь одоо дөрвөн өөр ярих юм уу? Эсвэл наав хаал ярих юм уу? Энэ дээр болохоор бид нэ дүрслэл ингэж тавьчаад наав ерөөсөө хаал уншаад тэгэх бол олон хүний ингэж яриулахар жоохон болох юм байна. Гол мессеж өгөх чадахгүй маань гэдэг дээр төлрөөд энэ дээр төлөрсөн. Тэгээд дараа нь болохоор сүүлийн баг ямар шууд юм чинэ шуун байх. Эхний ээлжинд бол ингэж иймэрхүү байлаа ноор гардаг гэсэн. Энэ зөвхөн нэг цуурал рекламад байсан болохоор энэ яг саяны юуны сторибордд үзвэж. Тэгэхээр сторибордд гэдэг нь одоо раскадроф гэдэг ийм байдлаар гардаг. Энэ дүрслэл нь хаана байгаа, камерын үзэл ямар шиг байгаа. Бидний бичижсэн тэр текстүүд маань яг хаана байгаа вэ? Тэдний оронд зэрэг дүрссэн байдаг. Тэгээ энийгаа энэ бүхнийгаа хийгээд засвар оруулаад харилцагчдаараа батлуусны дараа рекламынхаа зураг авалт ордог. Тэгвэл Мартин нэг их хөлөө юм зүйлээ. Оозурхан салбарын хүнд хизүү, эмгэгтэй хүнд тохирохгүй боломжгүй гэдэг байсан үе саяхан. Харин өнөөдөр эмгэгтэй чүүд энэ том гэр бүлийн дөрвний нэгийг бүрдүүлж, шийдвэр гаргах, шийдэл олох, шинийг эрэлхийлэхэд эхэлсэн ажлаа дуусгах гар бие шамдан өглөө саяны рекламын хийхдээ бид нэр ер нь нэг реклам 30 энэ болгоны 45 секунд байна уу да 45 секундын реклам хийхэд шаарддаг хугацаа бараг сар хас байдаг. Яг тэгэхээр концепц гаргах нь 2-7 хоног болно. Тэгээд харилцагчаараа батлуулах, төлөө олох, хүмүүстэй ярилцах, сүүл судалгаа хийх. Яг зургийн авалт бол бүх юм төлөвлөсөн байхад бол 2 өдөрт болчдаг максимум. Яг чадвал бид нэг өдөрт багтаах гэж боддог. Энэ дээр болох бид нар 2 өдөр хагас урч бас яг тэр нэг ойлгон сайт руу очиод хүмүүстэй ярилцаад бүх юм танилцуулаад тэр нэг чинь нэг өглөө 7-оос 7 болсон нарийн хуваарьт ажилтан хүмүүс болохоор бид нараас дундуур нь ажлын цагаас нь хүмүүсэлж оруулж байгаа болохоор бүх хүмүүсээс зөвшөөрөл аваад цагийн хуваарийн дагуу нэлен нарийн гэж маш цашиг бүлт зураг авсан. Тэгээд зураг авсны дараа пост продакшн боёо одоо яг дуу оруулалт, дүнг тавилт, өнгө засалт, монтаж гэх зөндөө олон юм оролцдог болохоор дахиад нэг 7-оос 10 хоног болдог. Тэр нь бол ингээд ёсоор айтлаг сар юм уу? 5-аас 6 7 хоног болчихдог л байна. Ер нь ийм телевизийн одоо реклам, телевизийн ямар нэг тийм контент үүсгэхэд ямар шоу баг оролцдог вэ гэхээр бидний одоо миний төсөл ашиглах бол харилцагч мэдээж байна. Агентлаг буюу одоо гол мөн санаа гаргадаг төлөвлөлтөд тэр баг юм. Тэр энэ бол агентлаг гэж нэрлэж байгаасан тэр нь тэр тухайн одоо харилцагчийнхаа баг дотроо нэг тусдаа нэг юм санаа гаргадаг хүмүүс production-ийг үүсгэдэг хүмүүс.
Тэгээ энэ дотроо яг шиг байдаг гэхээр агентлийн хамгийн нас хад бол маркетингийн алд зохицуулдаг хүмүүс үе болно гол мөнгө өдөр тутмын коммуникацийг хариуцдаг хүмүүс бренд менежерч үе болно тухайн брендийг хариуцсан хүмүүс тэгээ шийдвэр гаргагч хүмүүс харилцагчдаар бол энэ шийдвэр хангалаа гэдэг бол ямар ч продакшн хавьяг шийдвэр гаргагч нэг тодорхой байх хэрэгтэй яг энэ болж болоогүй нөө өргөжчихс чинь маш их маань орчиж байгаагүй гэдэг дээр дараагийнх нь болохоор агентлгүй санаа гаргаж төлөвлөгч дотроо болохоор мэдээж харилцагч хавьц менежер бүрийн одоо нөө өдөр тутмын коммуникац хариуцдаг хүн байх хэрэгтэй. Тэгээ креатив баг буюу концепц гаргах баг дээр болохоор арт директор гэдэг маань одоо яг тэр концепц дээр ажиллаад тэр хүмүүс нь ямар хэрэгтэй байх юм юу ярих юм зураг авалтын өнцгүүд нь ямар шиг зүгээр юм ерөхийн үгний видеоны тоон нь ямар шиг байх хэвээр байна гэх мэт нэрийг гаргадаг а зохиолч нь болохоор текстээр бичдэг. Тэгэхээр нэг хүн нь болохоор илүү төрсөөр боддог нөгөөх нь болохоор текстээр сэтгэдэг. Тийм хоёр одоо нэгэн зохиолч нөгөөх нь зураачлах гэсэн дээ. А тэгвэл дизайнер бага гол үзэгдлийн хүмүүс судалгааны ажилтан тэгсний дараа болохоор продакшн дээр найруулагч зурлаач дууны инженер гэрэлтүүлэг гээд гол гол хэсгүүд дээр ортог юм бол хайд бол телевизийн продакшнуудыг харж исэн бол дандаа энэ бүхний тус тустай ингээд хариуцсан хүмүүс байдаас гадна хамгийн гол нь сүүлийн үед маш хэрэгтэй болоод байгаа нь кастинг үед дүр сонгох. Дүр сонгохдоо яг энэ дүр дээр ямар хүн байвал зүгээр юм. Бид нар бол энэ дээр ойлгох ажилчдыг өөрсдөө нь тоолуулсан болохоор яг дүр сонголт гэсэн юм бол энэ нь бол байгаагүй. Гэхдээ ер нь бол бидний хийдэг үсэн телевизийн реклам болон янз янзын сургалтын видео ч юм уу танилцуулах видеонууд дээр дүр сонголт бол маш чухал байдаг. Тэгээд буруу сонгосноос болоод продакшн хоцорсон ч юм уу дахиж дүрээ сонгох ч юм уу тийм хүнд маш их байдаг. Яагаад гэвэл хичнээн сайн байсан ч гэсэн тухайн хүн камерын өмнө ингээд барамгуутай гэв юм бол түүнийг суучдаг тийм хүмүүс их байдаг. Камерт юм камертай харьцаж чаддаг. Тийм тохиолдол маш их байдаг болохоор хайлуулах юм жүжигчтэй харьцах юм илүү аюулгүйтэй эрсдэлтэй. Тэгээд продакшн хийсний дараа пост продакшн буюу боловсруулагч гэдэг хүмүүс байдаг. Тэр нь зөвхөн зураг аваад авсныхаа дараа энэ их одоо тэр чинь нэг 30 секундын реклам их гэж бид нэг 3-аас 4 цагийн ингээд бид нэг зураг авсан гэсэн. Тэр дундаас 30 секундынхыг яаж ингэж одоо гаргах вэ гэдэг дээр монтаж нэгэн чухал болдог. Өнгө зарлал бас чухал болдог. Дуу найруулга, бүлэгнийхээ дараа гэж чинь янз янзын график дизайнтай ч юм уу, медиа эффекттэй реклам байх юм бол тэрнээр бас тийм тустай байгаа ажилладаг гэсэн. Тэгэхээр ер нь 30 секундын реклам хийхэд нэг ихуу хэмжээний одоо баг хамтлал ажилладаг гэсэн. Тэгээд энэ дээр телевизийн продакшн ер нь одоо продакшн студиуд дээр нэг ярьдаг нэг юм нь болохоор өмнө нь болохоор бид нэр 2008 2010 оны үед студиудын нэг амигт юм өөрсдөө давуу талыг ялгуулах гэж ярьдаг байсан зүйл болохоор манай ийм төхөөрөмж байгаа ийм камертай, ийм линзтэй ч гэж юм хийх ч юм уу тийм ярьдаг байсан. Сүүлийн үед болохоор ер нь харьцангуй төхөөрөмжийн одоо олдсон нь бол нэлээд сайн болсон. Өөртөө бодлож авах гэж гисэн өндөр төгслэд авдаг тийм боломжууд бий болсон болохоор чадвар нэлээд чухал болж байгаа. Мэдээлэл төхөөрөмж бол сайн байх ёстой. Гэхдээ тэрнээр зөвхөн тэрнээр тулгуурлаад бол продакшн сонгоно гэж байх юм дээр хэвчлэн чадварыг аягүй хардаг. Тэр чадвар нь болохоор тухайн багийн одоо хамтын ажиллагааны хэр сайн юм зурглаачихын чадвар нь хэр сайн өөртөө бас дараа нь хийснийхаа дараа тийм нэг пост продакшн буюу монтаж хийхдээ хэр сайн тэгээс нь хамаарал бидний бодлоо продакшн сонгодог тийм байна. Тэгээ ер нь бол ийм их хувийн хэрэгслийн одоо продакшн телевизийн реклам хийх процесс бол ийм их байдаг. Магаас энэ юм байна. Үндээр яг би бас саяны одоо бүтээчүүдийн Мартин Амны реклам дээр жишээ нь ямар шиг байдлаар үү гэхээр продакшнуд бол ихэвчлэн одоо 7-оос 7 сараас эхлээд дээш явдаг. Жишээ нь энэ дээр болохоор би яг шууд наривч хэлэхгүй ч гэсэн 10 цагийн үртэлтэйгээр продакшн юм гэсэн. Тэгэхээр агентлаг бидний хувьд болохоор яг үүхээр бидний продакшн дээр ямар нэг одоо нэмэлт хөрөнгө авдаггүй бидний зарцуулдаг одоо бидний юм талхаа олж иддэг бол замнаа юу гэхээр бид энэ дээр бодно, судлан, концепц гаргана, төлөвлөн, менежмент хийх. Тэрнэр хүн болгоныг зарцуулсан хүн цаг буюу одоо тэр хүнтэй холбоотой салхины зүйл бүх юмнуудыг яваад агентлагийн ашиг нь 10-10 тоо байдаг ч юм уу. Тэгж хүн цагаар тосч байдаг. Тэгэхээр агентлагийн хүн цагийн 1-4-оос 5 сар болдог. Продакшн дээр болохоор 7-10 сар. Энэ дээр болохоор 1-2 сар.
тийм хүмжиний одоо зардалтай болдог гэсэн үг.